За ингэсэн ер нь төсвийн тухай хууль боловсруулах дагалт хуулиудын тухай та бүхэн урд өмнө танилцуулга хийсэн энэ өргөн барихаас өмнө. За үүндээ бол энэ боловсруулах хүнсний бүтээгдэхүүнийг боловсруулахтай холбоотой хүнсний Монгол улсын ерөнхийлөгчийн өргөн барьсан хүнсний ангамж аюулгүй байдалтай холбоотойгоор энэ 2022 оны 6 сарын 17-нд батлсан 30 зуртал тогтоол байгаа шүү дээ. Энэний хүрээнд боловсруулах үйлдвэрийг нэг шатаар ахиулъя гэсэн ийм санал орж ирсэн. За би тухайн үед бол санал гаргаж ирсэн тав хүн санаж байгаа. Хэрвээ боловсруулах үйлдвэрийг нэг шатаар ахиулна гэж байгаа тодорхой дэмжлэг гарах хэрэгтэй. За үүн дээр татврын хөнгөлтийг тоног төхөөрөмж болон одоо тоног төхөөрөмжөнд татврын хөнгөлт үзүүлэх хэрэгтэй гэж. За ингээд энэ татврын хөнгөлөх тухай хууль орж ирсэн байна. Нэгдүгээрт бол баярлалаа энийг одоо ингээд оруулж ирсэн. Хоёрдугаарт энэ яг тогтоолтойгоо холбоотой тогтоол бол юусэн хүнсний үйлдвэрлэлийг дэмжиж гэж байгаа шүү дээ. Хүнсний хангамжийг сайжруулах гэж байгаа. Дотооддоо 19 нэр төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх гэж байгаа байхгүй юу? А энд та бүхний оруулж ирсэн дээр болохоор хүнс хөдөө аж ахуйн гаралтай түүхий хэл боловсруулах үйлдвэрийн зорилттой тухайн үйлдвэрийн үндсэн хөрөнгөөр бүртгэсэн шин тоног төхөөрөмжийг 100% хөнгөлнө гэж. Яг энэ үгсгээс чинь арах юм бол нөгөө боловсруулах үйлдвэр биш. Бараг л аж үйлдвэр рүү орчиж байна ч. Хоёрдугаарт хөдөө аж ахуйн гаралтай түүхий хэл боловсруулах үйлдвэрийн зорилттой гэдэг. Наа зориулт чинь бол шал ондоо болж шээ. Танилцуулган дээр бол яг энэ тогтоолоо дурдаад хүнсний үйлдвэрлэлийн хангамжтай холбоотой асуудлууд эсклаб агуулах за тэгээ үйлдвэрлэлтэй холбоотой тоног төхөөрөмжүүд гэсэн байна. Тэгээ энэ дээр нэг тайлбар хийж өгөөч. Та бүхэн хуулийн төсөл боловсруулахтаа үг үсгэн дээр алдсан уу? Эсвэл үнэхээр одоо зөвхөн хөдөө аж ахуйн гаралтай түүхий хэдэ бид нэр тоног төхөөрөмжийн юу ах гэдэг юм уу? Хөнгөлөх гэдэг юм уу? Хоёрдугаарт ирээдүйн сангийн тухай хуулийг дагаж мөрдөх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах гэж. За үүнд нэг ийм хүлбэр байна. Төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн дагуу төсвийн тогтворжуулалтын санд хуваарлаад одоо энэ ашигт малтнаас орсон ашигт малтны нөөц ашигтны төлбөрөөс төсвийн тогтвортой тухай хуулийн дагуу төсвийн тогтворжуулалтын санд хуваарлаад үлдсэн хэсгээс ирээдүйн санд хуваарлах хувь гэж байна. Зөвхөн 2023 онд бол тэг. За 24 онд 25, 25 онд 45, 26 онд 65% гэдэг. За энэ нөгөө үндсэн чиглэлтэй чинь хэрэг давхцаж байгаа юм бэ? Бид дөнгөж өнөөдөр үндсэн чиглэлээ бас яриад явсан шүү дээ. 23, 24, 25 оных. Нэгдүгээр, хоёрдугаар энийг яг ингэж өөрчлөөд тодорхойлох шаардлага байсан юм уу? Эдийн засаг бид нар 23 оноос инфляцийн төвшинг баг 1 тоонд оруулна. За 24 оноос 6% дээр авчирна. Эдийн засгийн өсөлтийг 5% авчирна. Энэ коронавигийн өмнөх одоо улс орны нөхцөл байдал, эдийн засгийн нөхцөл байдлыг бид нар одоо хэвийн байдал орно гэж ийм юу өөдрөг төлөлтийг тав хүн оруулж ирж байгаа. Хэрвээ тийм байгаа бол энэ эдийн засгийнхаа энэ ирээдүйн өв санал руу оруулах энэ хувь ингэж эртхэн эрт тохирох юм шаардлага байсан юм уу? Ямар учиртай энэ одоо 25 он хүртэл ингэж 65 хүртэл хуваар нэмэгдүүлнэ хуваар бодно гэж ингэж орж ирсэн юм. Энэ хоёр асуултыг хариултыг авъя. Баярлалаа. За тэг. За 80 дугаар микрофон үгэ. За энэ ерөөсөө ирээдүйн өв сангийн өөрчлөлт хүүхдийн мөнгөтэй л холбоотой. Бид 22 оны төсөвдэр ирээдүйн сангаас хүүхдийн мөнгө олгоно гэдээ тусгагдсан байна. Бид энийг улсын төсөвөөрөө хүүхдийн мөнгө буцаад оруулж ирж байгаа. Энтэй холбоотой бид нар их үүсвэрийн хувьд хүндрэлтэй юм. Шууд орж ирэхэд бид тодорхой шилжилтийн хугацаа шаардлагатай болсон. Тийм учраас бид нар ирээдүйн санд орж исэн амнаатын 65%-ийг ирэх жил бол улсын төсөв 100% төвлөрүүлнэ. Тэгээ дараагийн ээлтэд буцаад 3 жилийн дараа бид нэр 90% санд нь буцаад 65% төвлөрүүлэх юм. Гэхдээ өөрөөр хэлэх юм бол бид нэр хүүхдийн мөнгөө улсын сүрөө авч байгаатай холбоотой их үсрийн хувьд бол төр зургийн шижилтийн байдлаар бол ингэж буцааж бол аваад тэгээ тэрнээ цааш бол 90% санг бол 90% санг бол бид яг хоримтлох байдлаар нь ингээд дахиж бол ашиглахгүй цааш бол ингээд явна гэсэн ийм байдлаар оруулж ирсэн байна. За тэгвэл татрын юм нэ. За 84 дугаар микрофон дээр.
сангийн явны татварын бодлогын газрын дараа хэлмүү. За төсөвтэй хамт бол Галийн албан тараас хөнгөлөлт хуулийн цэцлэг үл оруулсан. За энэ хуулийн цэцлэл бол үндсэн агуулга бол засгийн газраас төвшүүлж байгаа энэ түүхийд бүтээгдэхүүний боловсруулалтын төвшин нэг шатаар ахиулж нэмүүр төг шингэсэн бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх, үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх гэсэн энэ бодлогын хүрээнд бол яг хүнс хөдөө аж ахуйн гаралтай түүхийд боловсруулах үйлдвэрийн үндсэн өрөнгөөр бүртгэдэг шин тоног төөрөмжийг бол хөнгөлөлт үзүүлнэ гэсэн ийм агуулга бол орсон байгаа. За үүнээс гадна одоо байгаа хууль тогтоомжийн хүрээнд бол мөн татварын хөнгөлөлт дэмжлэгүүд бол байдаг. Энд дэр Галийн тариф, Галийн албан тарын тухай хууль дээр бол хөдөө аж ахуй хүнсний боловсруулах үйлдвэр барихтай холбоотойгоор бол Галийн албан тар төлөх хугацааг 2 жил хугацаар сунгах хойшлуулах ийм одоо хуулийн болцоо байдаг. За жадан бай матертэн гүшүүн микрофон гээ. За энэ дээр чи ингээ хүнсгээ таслал байгаа шүү. Тэгэхээр хүнсний үйлдвэрлэл, хүнсний одоо боловсруулах үйлдвэрлэлийг дэмжих тоног төхөөрөмж гэж би ойлголоо. Энэ дээр бас нэг тодорхойж өгөө зөвгүй. Хамгийн гол нь одоо бид нарт өнөөдөр энэ тогтоол буюу хүнсний үйлдвэрийн хангамжтай холбоотой асуудал чинь чухал байгаа даа шүү дээ. Энэ хүнсний үйлдвэрийн хангамжийг сайжруулахын тулд үйлдвэрлэгчид бий болох ёстой. Үндсэн хөрөнгө бий болох ёстой. Хоёрдугаар засгийн газар тоног төхөөрөмжийн заалтыг оруулж ирнэ гэж байна. За одоо та бүхэн тэгээ нэг ийм бүтэг бадаг юм юу ачаад баталгуулчаад дараа нь тэгээ эргээд харахаар нөгөө яг үйлдвэрлэлүүгөө хамтсан тоног төхөөрөмж байж чадах уугүй юу гэдэг асуулт гарч ирж байна шүү дээ. Дахиад нэг шүүмжэл бий болчиход идэв. Тэгэхээр энэ дээр яг яах юм? Ямар сон санал авч байгаа тусах юм уу? Энийг нэг хариулаач. За 81 дээр хариулж. За Батэрдэн гишүүний асуултанд нэмж тодруулж хариулъя. Тэгэхээр таны ойлгосон хүнс хөдөө аж ахуйн боловсруулах үйлдвэр гэдэг. Тэгээд яг айл ал тоног төхөөрөмж гэдэг чинь хэрэгжүүлэх дээр Галийн биткуусын кодороо батлагдаад явдаг учраас яг таны хэлж байгаа агуулгаар энэ хүнсний хүнс хөдөө аж ахуйн боловсруулах үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх чиглэлд энэтэй холбоотой одоо үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийг Галийн статураас чөлөөлнө гэсэн энэ агуулгаар орж ирж байгаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За үг хэлэх гишүүн байвал нэрээ өгье. За, чаргал гишүүнээр таслалаа. За, Улсын хурлын гишүүн Нанцтай Наран Баатар үг хэлнэ.